Монцам агентлаг мэдээлж байна. Монгол Улсын гадаад харилцааны сайд Инх тайвны урилгаар бүгд найрамдах хятад ард улсын төрийн зөвлөлийн гишүүн бөгөөд гадаад хэргийн сайд Ванги 2020 оны 9-р сарын 15-наас 16-ны өдрүүдэд Монгол Улсад албан ёсны айлчлал хийх талаар гадаад харилцааны яамнаас мэдээлэл өглөө. Энэхүү айлчлал нь хоёр улсын хооронд дээд өндөр түвшний харилцан айлчлалын давтамжийг хадгалах эдийн засгийн хамт ажиллагааг сэргийхэд чухал ач холбогдолтой юм. Хоёр талын бүх салбарын хамтын ажиллагааг урагшлуулах. За ялангуяа энэ COVID-19 сар тахлын улмаас худалдаа эдийн засагт үүсээд байгаа хүндрэл бэрхшээлүүдийг даван туулахад энэ уулзалт хэрэгэлцээ одоо үрдэн авчрах ёстой. За мөн хоёр улсын хооронд дээд өндөр түвшний харилцан айлчлалын давтамж хадгалагдахад энэ айлчлалын гол зорилго оршиж байгаа. За айлчлалын үеэр болох уулзалт ярианы одоо гол сэдвүүд нь болохоор зэрэг COVID-19 цар тахлын улмаас одоо энэ үед урьдчилан сэргийлэх хамтын ажиллагааг одоо үргэлжлүүлэн авч хэрэгжүүлэх гэсэн ийм одоо ярилцээний гол сэдв байж байгаа. За та бүхэн мэдж байгаа энэ цар тахал дэгдснээс хойш одоо цар тахлын эд үе гэж болох одоо хүнд үед Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга 2-р сарын сүүлээр бүгд нэгт хятад улсад айлчилж манай стратегийн дэвшлийн харилцаатай улстай одоо сэтгэл санааны болон бусад чиглэлийн одоо дэмжлэг туссаг одоо үзүүлсэн байгаа. За энэ бол одоо хоёр хөрш орны хоорондын одоо харилцаанд бол одоо хийхэн тийм сайхан түлхэж болсон юм арга хэмжээ болсон. За энэ арга хэмжээний дагуу одоо харилцаа хамтын ажиллагаа бол одоо энэ хүнд үед цар тахлын үед гэсэн бол одоо идэвхтэй хөгжүүлэх боломжийг одоо бүрдүүлсэн юм одоо юм болсон ажил болсон. За энэ айлчлалын бас нэг тодорхой хэлбэрийн одоо хариу барьж байгаа байдал бол энэ Үтэм театрт улсын төрийн зөвлөлийн гишүүн гадаад хэргийн сайд Вангийн айлчлал байгаа. Одоо орчин үеийн технологиг ашиглаж уулзалт яриаг бас цахим хэлбрээр онлайн хэлбрээр хийж байгаа боловч энэ хүн хоорондын харилцаа нүүр нүрээ харж байгаад ярилцдаг, ойлголцдог энэ асуудал бас дутагддгийм байна гэсэн энэ нөхцөл байдал үүсэж байгааг бол одоо энэ дэлхийн нийтэд одоо сүүлийн 2 сар идэвхжиж байгаа энэ төр засгийн албаны хүмүүсийн айлчлалууд харуулж байна. За тэгээд энэ жишгийг дагаад одоо бас боломжтой нөхцөл байдалд бид бас энэ айлчлалуудыг хэрэгжүүлэх зүйтэй маа гэсэн ийм одоо үднээс айлчлалыг хэрэгжүүлж байгаа маа. Айлчлалын бүх бүрэлдэхүнд коронавирус илрүүлэх PCR шинжилгээ хийх бөгөөд шинжилгээний хариуг 6-аас 8 цагт багтаан гаргах бэлтгэл ажлыг хангачээ. За айлчлал эхлэхин өмнөх өдрүүдэд 24-аас 72 цагийн дотор тэр айлчлалд оролцох Монголын талын одоо бүх одоо үйлчлэх тэр хүмүүст шинжилгээ хийнэ, PCR-ын шинжилгээ хийнэ. За дээрэс нь хятадын талаас ирж байгаа бүх төлөөлөгчдөд мөн PCR-ын шинжилгээ хийнэ, халдвар илрүүлэх. А тэрийг бол бид маш одоо хурдан хугацаанд 6-аас 8 цагийн дотор хариу гаргахаар одоо төлөвлөөд шинжилгээнийхээ материалыг бол бэлдсэн байгаа. За ингээд айлчлалын үеэр уулзалт хийх танхим, хоол идэх одоо зал, тэр хүмүүс ямар зайд баримталж суух уу, 1.5-2 метрийн зайг одоо баримталж одоо суух, хилцээрээ хийх, ярэ хилцээр даврах, хоолоо идэх гэд ингээд бүх үйл ажиллагааг бол зохицуулсан ингэж ажиллаж байна. За дээрэс нь та бүхэн мэдж байгаа манай зоонозын өвчин судлалын үндэсний төв бол одоо бүх одоо энэ эслэгээр ирж байгаа болон ачаа тээш бүх одоо зүйлийг ариутгах чагаа халдваргүй зүүлж байгаа. Тэгээд одоо энэ айлчлалын одоо төлөөлөгчдийн одоо байрлах байр, за тэр очих байрыг ирэхээс нь өмнө одоо халдвар гүйжүүлнэ. А ирээд явсны дараа халдвар гүйжүүлнэ. За энэ айлчлал дууссны дараа тэр хүмүүст үйлчилсэн, за яриа хэлцээрт орсон, тэр хүмүүстэй харьцсан, тэр бүх хүмүүсийг бид нөгөө Монгол улсад мөрдж байгаа журмаараа тусгаарлах болно. 14 хоногийн тусгаарлалтанд оруулна. Айлчлалыг манай улсад өндөржүүлсэн бэлэн байдлын нөхцөл зохион байгуулах тул халдвар хамгааллын гормыг хатуу сахиж, арга хэмжээнд аль болох цөөнхөө оролцуулахаар зохицуулалтыг хийж байгаа юм байна.